Байцгаана уу, guys? Ойрд бас бичлэг хийсэнгүй. Одоо нэг бичлэг хийе да. Би 100 subscribe-тэй болоход ганцхан subscribe дутсан байна лээ. Тэгээд газ хэдүүлээ 100 subscribe-тэй болоод миний 100 subscribe special видеог тэг үзэхгүй юу да тий. Тэгээд яг 100 subscribe болохоор би яг юу хийх нь та нар тэгээд YouTube-ээр яг энэ миний channel-ээс үзээрэй за. Ямар ч 100 subscribe-тай болж ич би 100 subscribe special видео хийжтэй залуусаа. Ямар зөв юм бэ? Санчиргини Оо, орохгүй цагтай байх тий. За, яах вэ? Миний ер нь хэл аймар цахнаад байгаа байхгүй бүр ингээд 100 subscribe-тай болохоор яг юу хийх үү гэдгийг хэлчих гээд аймар хэл ам цахнаад аймар ядаргаатай байгаа байхгүй юу? Хэлчмээр санагдаад байна. Гэхдээ хэлэхгүй. Би яг өөрөө 100 subscribe болохоор та нар тэгээд миний YouTube-ээс олоод аваад үзчихгүй юу? Тэгээ дээрээс нь би бас нөгөө одоо нүүр царайгаа харуулдаг тиймэрхүү бичлэгүүд хийе гэж бодоод байгаа байхгүй юу? Ямар муухай юм бэ? Тэгээд микрофон эд нар авъя гэж бодоод төлөвлөсөн байгаа. Тэгээд хаанаас бас микрофон авахаа мэдэхгүй байна. Тэгээд одоохондоо тэр бол нэг тэгж санаа зовоод байх зүйл бол Өө энэ мүү гай. Энэ байгаагүй бол би сая энэ сансрыг хутгалаа байсан. За, тэгээд ер нь камер, тэгээд бас микрофон би ер нь төлөвлөөд бодож байгаа. Тэгээ одоохондоо бас авч чадах эсэхээ бас сайн мэдэхгүй л байгаа. Сайн мэдэхгүй байгаа. Ямар ч ер нь тэгээ авъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Чанартай видео хийдэггүй ч болохоор тэр ер нь бол үзэлт бага байдаг гэж өөрийгөө шүүмжилмээр байна. Тэгээд өдий нэг жил бичлэг хийцээ 100 subscribe ч хүрээгүй. Аягүй одоо одооны хүүхдүүдийн хэлэхээр ер нь бол сууг байна. Гэнэт тэндээс буудаад байхаар уур хүрээд байгаа байхгүй юу? За, тэгээд гяс хэдүүлээ ер нь 100 subscribe-тэй болъё. Энэ Би what, би хөдлөөгүй, би өөр аймар нохой зан гаргамаар санагдаа сая ингээд хөдлөөгүй байж байсан шүү дээ. What the hell? За, АК-га бариад эхэлье да. Аманд нэг дуу орж ирчээд тэгээд гарахгүй байгаад байна. Нөгөө Мантуу Бондгор хоёрыг тэр хоёр ч ер нь муудалцсан юм шиг лээ шүү дээ. Тэгээд. Тэр хоёрын дууг нь сонссон чинь бүр ингээ амнаас гарахгүй. Хэвээ ядаргаа болж байна. Оо за арайчтай нэрээ. Ингэж аймар хожигдох байсан юм уу? 95 41 хожигдож шүү дээ. Ёстой сайн хожигдож байна нэр. Оо та нар жоохон kill мил хийгээд өгөлтөө. Ямар сэний юм бэ? За энэ зэвүүн гарууд чинь нөгөө энд эндхийн булан тохой төрдөг газар ирээд тэгээд ядаргаатай дутгалаад шүү. Оо чаавасан. No. Яа. Дэндүү уур хүрч байна. Хэтэрхий уур хүрч байна. За. Ямар ч байсан би ер нь 100 subscribe-тай л болмоор байгаа. Та намайг ингээд нэг 100 subscribe-тай болгоод өгөөч найзуудаа. Би 100 subscribe-тай болмоор байна. Тэгээд өөрийнхөө төлөвлөсөн байгаа 100 subscribe хүрэхээрээ яг ямар бичлэг хийх юм бэ тэрийгээ төлөвлөөд бодоод өстэй аймар болсон явж байгаа шүү дээ би. Та нар гэнс наа 100 subscribe хүргээд өгчих. Тэгэх юм бол би нэрээ ингээл гэс төлөвлөсөн юм аа гэж тийм хэрэггүй юмнуудаа заараа. Угаасаа энийг хэн л 10 зүг дээ. За энийг бас зар. Энэ эпикийг би бол байлгаад байгаа шүү дээ. 16-аас золчдөг. Тэг яг хүн 16 зарч 13 явуулаа. За. За. Одоо хэдүүлээ. Оо би дуэл үзэж байсан шүү дээ. За яах вэ? За одоо энийг үзээд миний ялах ялахгүйг хараарай та нар. Оо чаас. Би ер нь бол айгүй ингээд ийм муухай нэртэй улсууд байгаад байгаа байхгүй юу? Гарууд байгаад байгаа байхгүй юу? Тэг би тэрийг сайн анзаарахгүйсэн сүүлд Team Full гэхэд нь анзаарлаа. Яа, бас яг тэдний багт орох чинь шүү дээ. За би энэ Training of Sight гэдэг map дээр айгүй тоглох дуртай. Хэсэг энэ map чинь шинэ жилийн юунд ороод яг иймээрээ байгаагүй шүү дээ. Нөө эхлээгүй байх юм. Утасны ингээ буучихсан. Эхлээч. За. За яг ингээд голлоод яачаар амар байд юм аа. Оо ямар зэвүүн амьтан бэ? Бол ингээ гацаад гарч би яах юм? Сая ард бас нэг хүн байсан уу? За одоо болио зүгээр АК-гаа аваад зүгээр Desert Eagle АК хоёроор бол үзэлцэн нэрээ. За 10% дээр нэгчлэхүү дээрээс нь MP-гээр MP юу гэдэг билээ энэ буу гэж дуу тотой аймар лайтай. За үсрээл аллаа да нэрээ. Янзын аллаа. Миний баруун хүний андуурал. Би гэхдээ яг нөгөө эсрэг багт орсон болвол яг тэр байшин дээр гарч байгаа тэр нь одоо тийм алдаг тийм тактик байдаг байхгүй, би тэгээд яг тэрийг ашиглаад тэрийг алмаар байна. За одоо хэдүүл яг тэр тактикаар ажиллаад үзье. За одоо тэгэл хүн байхгүй тэр ийшээ гараал гээл энэнийхэн завсар ороод тактикаар тактик өөрийнхөө тактикаар шууд тэгэл. What? Нэг хүн алах гэсэн биш, зүгээр 2 3-аараа гараад ирдэг байж шүү дээ. Яагаад онохгүй байгаа? Ёстой нэр ойлгохгүй маань. Stand off core. What the hell? Yeah. Би үнэхээр энэ stand off-ыг ойлгохгүй байлаа. За яах вэ? Оо яг тэгээд сум дуусаж таарах юм даа. Хайц. Эд нар бүр аймар зэвүүн байхгүй яг нэг эсрэг байгаа хүний юунд тэгээд. Оо яа та. Муухай зэвүүн зэвүүн газар түрүүлэн яг ингээд эргэн тойрондоо ажиглаж байгаа л хөдлөхгүй бол нэрээ. Ёстой нэг бүтэхгүй маа. Ямар муухай юм бэ? Ахиад хожигдчихлоо. Oh my God. Why we? What the hell? За хэдүүлээ кейсийг нээж үзье. Би нэрээ хэн нэрээ сугал юм байна дөө. Хоёр ч удаа хожигдлоо. Үнэхээр нэрээ суг гэхэд дэндүү суг. Яг уу бусад хүмүүсийг бол одоо л бас гайгүй тоглосод байна. За ямар скин тарах нь вэ? Илүү харцгаая. Үгүй ядаж хажуу талынх нь унаж болно доо. Энэ дээр хамгийн минь цагтай байх юм. Ядаргаатай. За яах вэ? Хоёр удаа хожигдчихлоо. За. Баяртай. 100 subscribe болгоод өгөөрэй найзуудаа. Тэгээ миний 100 subscribe special видео үз. Гоё байх болно. Таалагдах болно. Галзуу subscribe. За bye.